За, амралтын өдөр авч ирлээ. Бүдүүвч юу байдгүй арсан. Хэв садлах дуудлагаар ирлээ. За, ингээд хэвцээ хадад дууссан учраас бороо авч ирэх он дархлааг дэмжих зорилгоор МАН дөрвтэй цай чанаж өгч байна. За, энийг болохоор өдөр тутам булан хоол хүнс, цай хоолнд хэрэглэх боломжтой байгалийн гаралтай ийм бүтээгдэхүүн байна. За, ямар нэгэн биед сөрөг нөлөөгүй. Дөрвөн төрлийн ургамал ордог учраас МАН дөрөв гэж нэрлэдэг юм лээ. Тэгэнгүүт норов долоо гэдэг нь болохоор энэ дөрвөн манын орсон дөрвөн найрлаган дээр дахиад гурван ургамал оронгуут норов долоо болдог юм лээ. Тэгээ энэ дэх үед бол манийн удаг ман дөрөв, ноёдын удаг норов долоо гэдэг юм хүртэл үгтэй юм лээ. Наас цөөсөөс янз янз болсон биз дээ. Осон болгоно алдсан сууж. Тийм учраас одоо ханир томны улирал ирж байгаа учраас манайхан ман дөрөв норов долоогоо уугаад эрүүл энх байгаарай. За, хаяг нь болохоор хавьцаар өнгөрөөд Баянзүрх дүүргийн автобусны буудал хаяг чанга хойд талд Монг эм гэдэг ийм эмнэлэг байгаа шүү. Тэгээ ийшээ ороод манайхан эмийн сангаас нь худалдан авалт хийгээрэй. Мөн пэйж хаягаас нь ороод мэдээлэл аваарай. Эрүүл энхийг хүсье.